Хоёр залуугаа л өөрийг нь блок хийж бодсон чинь Чи эмэгтэй оролцсон. Чи бас харж явдаг охинтой юм уу? Үй би эр хүн юм байгаас тий. Окей. Болзооны сургууль эпизод 4. За, болзооны сургууль эпизод 4 гарсан. 4 оны өмнө гарсан байна. Тэгээ ер нь бол манай амралтын өдрөөр бол мэдээж шеэр хийдэг. Тэгээ лайк дараа үзээрэй. За, өмнөх болзооны сургууль дээр бол юу болсон штэ. Жиминий ундралыг дээрлэсэн штэ. Ер нь бол тиймэрхүү болсон. Болзооны сургууль бол 3 дахь гараад дөө 2 дахь гараад дөө ажлын өдөр гараад ирсэн. 3 дахь юм байна л да. Окей, би та нарын эдээсэн нэг хүний үзнэ. Чи, окей. Thank you for the boys. За, энээс өмнө би нэг пол авчээ. Яг та нарыг Five Way-ийн дөрвөөс яг хэнийг крашилтээ? Ундралын Жиминэ жижигэ томоо энэ чи байхгүй юм чи нэрээ. Яасан, зүгээр үү? Чи алдаагүй штий. Ой, нөгөө ундрал JV хоёрын нөгөө багын хэсэг гарч байна. Багш хоёуланг нь гоё бүжиглэсэн гэсэн штий. Үгүй ээ. Өнөөдөр ээж ажилтай гээд миний бүжгийг ирж хараагүй. Дараа нь ирэх байлгүй дээ. Нэ. Мундаг байсан шүү за. Аа яа. Баярлалаа. Зүгээрээ. What? People. За, чатны бол те 57% нь ундралыг крашдаг байсан байна. Шүү. Дандаа хүний замд л явуулах юм. Хөөе. Чи нэгт би блокнд байдаг ч гэсэн энэ сургуульд чинь бас надад алхаж гიშгэх газар байдаг штэ. Аа. Өөрийгөө одоо юу гэж бодоод байгаа? Аа. Энэ нөгөө рак 3-ын утсыг Чамаас болж байгаа. Чи анхнаасаа блоклоогүй байсан бол ийм юм болохгүй байх байсан шүү дээ. Яагаад намайг блоклсон гэж бодоод байгаа? Өөртөө хэн блоклох вэ? Надаас гадна дахиад хоёр хүн байгаа шүү дээ. J-Woo. Л acting man. Хам бол зүгээр literally NPC ярьж байгаа юм шиг ярьж байна. Утгагүй юм новшч. Гэхдээ чи тэр бүжгийг яаж мэддэг? Одоо л санахгүй юм уу? Юуг? Хас юу чи? Тэр мэдэхгүй хүн байдаг юм уу? Хүүхэд байхад хүн болгонд л заадаг байсан шүү дээ. Чиний амд чинь над хэрүүл юу чинь бэлээ явдаг байх тий. Холд. Хаалт аа тэгснэ өөрөө яа. Чиний утас. Миний утас яа чам ба? Аваад хаа. Бас энэ яа хаарцэн? Би яаж мэдтiin? Харин ч олоод авчирч өгч байгаад баярлалаа. Би гэхдээ чамайг хүн муутай гэж бүр мэдээд байсан байхгүй. Зэвүүн амьтан чи. Саяны хагалдаг утас чи Одкогийнх байсан юм уу? Кафт. Тэр яа тэр бариг кафт emote ямар emote лээ? Кафт те? Yep, it's кафт. Чи олсон гээгүй юм уу? Олсон, олсон. Би тэгээ олоод авчирч өгч штэ. Та хоёр ер нь өөрсдийгөө юу гэж бодоод байгаа юм? Аппликейшн байхгүй бол та хоёр яг надтай адилхан байх шин. Тийм шүү дээ. Мейкап хийгээд мейд Италийн өмсөд бид өөр хүн болохгүй мэдэж байна. Daniel some cringe man. Хоёр ер нь өөрсдийгөө юу гэж бодоод байгаа юм? Аппликейшн байхгүй бол та хоёр яг надтай адилхан баг шин. Мейкап хийгээд мэд деталийн өмсөд бид өөр хүн болохгүй. Мэдэж байна уу, гэрэл унтрахад бид бүгд адилхан. А. За юу вэ? Opposite дөө. Панк дээр билүү? Панк дээр баха тий. Би болдгүй. Миний ам л болдгүй. Одоо тэр хоёр намайг хэзээ ч блокноос гаргахгүй байх даа. Yes. Та нар миний ашиглаж байгаа утсыг ямар утас гэдгийг мэдэх үү? Энэ бол ZTE брендийн Red Magic 8s Pro. Хэрэв худалдаж авахыг хүсвэл Mobicom-ийн салбар болон онлайн дэлгүүрээс худалдаж аваарай. Юм идэхгүй юм уу? Ийм байдалтай яаж идэх вэ? Оо тэгвэл бид хоёр идчихэ. Гараа. Яаж ч гутарсан дахиад гол иднэ. Чи тэгээ одоо яая гэж бодож байна? Мэдэхгүй. Ой. Чамайг тэгээд хэн блоклсон болчих вэ? Отко. Отко намайг блоклсон байл шүү. Яаж мэдэж байгаа юм? Зөв амьтан чи. Хой. Аа, Живүг блоклоогүй мэдчихэж байгаа болохоор нөгөө эрэгтэйг гэж бодож байгаа юм уу те? Нөгөө базраа маань дээшилж үстэй. Чи блоконд орсноос хойш базраа хамгийн доор байгаа. Ашиг ашиг. Үгүй ашгүй чичтэй. Яа, за. Хоёрын болзоо нэр юу болсон? Хм? Яасан? Юу болд юм бэ? Ингэж бас гарч ирд юм уу? Ой. Одоо хугацаанд дуусахаас өмнө сонголтоо хийхгүй бол аппликейшнд оруулж миний ранк доошлно. Бас тэгдэм үү? Наа чи ямар ядаргаатай аппликейшн бэ? Тэгээд чамд хэлээд ах чинь. Үгүйг нь дарч хараач. За л да за. App буцаж болохгүй. App-аас сургуулиас авагдана. Би блокноос гарвал чи энэ удаа намайг болзоонд өрнө штэ. Эхлээд блокноос гар. Баярлаа. Хажиг чаа. Орж стори бордоо зурлаа. Яа яа. Ой, Улаан. Энэ сургуульд сурж байгаа шалтгаан чинь аппликейшн биш. Хичээл хийх штэ. Далай энийг аваа юу? Яах гээд байгаа? Yes. Bye. Уус хийж над ясгууд ч дургу. Bye bye. Хэн ч над Чи хоёр дахь ясгууд болзоо зөвшөөрлөнө. Үгүй ээ. Та хоёрын шахалтаар нэг удаа л хангалттай. Энд анхаарч байхаар хичээлээ хийх минь. Хичээл ч чухал л та. Гэхдээ яаж блокноос гарах юм марлаа? Надад аймар хэцүү байна. Ханаа thanks for 21 years. أنا 21 سرنتورش برد سكسونجلا. Hi. Юу вэ? Тэндэрт дуртай хүн байд юм. Тэнд дуртай үлдчихлээ. TNT_TV 37 سرنتورش برد سكسونجلا. Hello. За сайн биш. Одоо над ус асга. 0 тасга гэж хэлээгүй шүү. Өөр дээрээ асга. What? Одоо л дуусч байгаа юм уу? Энэ охин бол хөөрхөн юм шүү дээ. Чи энэ захиануудыг гариад очдог байсан гэж бодоод байгаа юм шиг үстэй. Өө чи гаригач юм бэлээ? Гаригач живүү лүү? Харамсалтай нь гаригаа алийг ч уншаагүй шүү дээ. Намайг уучлаарай. Би дахиад захиа бичихгүй. Гаригаа миний хажууд байсан ч гэсэн би харахгүй. Амлаж байна. Буруу. Буруу? Чи гаригагийн хажууд байж ч болохгүй. Энэ зогсож байгаа гурван охин бол тэ шалан дээр одоо шал арчиж байгаа охиноос бол царай муутай охин байгаа байхгүй юу? Санал нийлнэстэй. Ойлголоо. Хаа тэгээд энэ охин эсвэл нөгөө гаригааг л сонирхоод ингээд аппликейшн дээрээ грайндлаагүй юм болов уу? Сайн байна. Асгахгүй юм уу? Zeist 25 Сарентурш Барцаксунгала. Ine kanan hamjin jganyam bishu. Oh shit, нэр ингэсэн юу? This app sucks. XYZ, thanks for 25 years. Анхилаа. Сайн уу? Чи анзаарсан бол би нөгөө блоконд байгаа байхгүй юу? Аа. Мэдэж байгаа. Тэгээ чи хэрэгтэй юм гарвал хэлээрэй гэсэн шүү дээ. Хичээл тараад энд уулзъя. Хөөрхий дөө хоёр залуугаа л өөрийг нь блокцсон гэж бодсон чинь яг үнэндээ хүүхдүүд хоорондоо л. Та хоёрыг битгий оролц гэж хэлсэн байхаа. Уулзаад юм Хөөрхий Жиминд итгэхэд шүү дээ. Уулзаж өөрийнхөө юмыг авъя. Юу? Юу? Чамд өгсөн миний зүйлтийг. Чамайг яг юунд дуртай чи мэдэхгүй бүгдийг захиалчлаа. Би тэг хэмтэй байгаа. Тэгвэл би аваа явчих. За, шууд ярианд оръё. Чи намайг блоконд байгаа мэдэж байгаа те. Тэгээ харин эхний гурван хүн л намайг блокноос гаргах хэрэгтэй гэсэн шүү дээ. Тэгээд Гариаг блоклчлаа гэж бодоод Одкоогүйсэн чи Одко намайг блоклчихсан бидээ. Зөв амьтан чи. Тэгээд хоёулаа адилхан эмэгтэй хүмүүс юм чаа. Чи намайг блокноос гаргаад би чамд Би чамайг блоклсон шүү дээ. Тэгээд тэр хоёрыг битгий гарга гэсэн. Яагаад? Хаа холоос энд ирчээд диваажинд байгаа юм шиг дураараа аашлаад байхаар чинь хэн гэдгийг чи мэдрүүлэх гэж тэгсэн. Хэн ч биш байж ич ядаж хэнтэй яаж харьцахаа мэддэг байх хэрэгтэй биз дээ. Хөөрхөн царайлч шулам шиг юм байна. Юу гэнэ? Хөөе, бэч. Манай эдитер яг үнэндээ вүүгээс үзээд байгаа юм шүү. Манай эдитер ингэсэн байхгүй юу? Өмнөх тэр юуны бичлэг орсон доо. Аа, Болзооны сургуулийн бичлэг орсон доо. Тэгээд 3 дугаар ангийг нөгөө title нь ингэ бичсэн байсан байхгүй юу? Хөөрхөн царайлжаад шолон байж гэд бичсэн байхаар нь наа чи арай муухай байгаа юм шүү. Жиминээ Ундралыг дээрлэхэд байна болгоо сольчихоо гэд би хэлсэн. Тэгсэн чинь хам яг үнэндээ өмнөх ангийн манай эдитер яг үнэндээ вүүгээс түрүүлээд үзсэн байгаа байхгүй. Та нар бүр нэг аппликейшнийг амьдралаа төсөөлж штэ. Тэр аппликейшн дээрээс нь чамд Одкоо Гаригаа хоёр байхгүй бол чи ч гэсэн хэн ч биш штэ. Миний хэн байх үгүйг тодорхойлдог нь чи биш. Гаригаа энэ зүйлтийг өг. Хэнийх гэдгийг мэдчихэл байгаа юм штэ. Эзэнд нь өгөх болохоор санаа зоволтгүй. Чи арай Гаригаа ганц зүйлтээр өөрийн болгоно гэж бодоод байгаа юм биш үү те? What? Миний юу бодохыг шийддэг чи биш. Хөө. Я Гаригаа гадаа зүлэж байна. Харин тийм байна. Rank 2 rank хэдээ сайн байсан байна. Хэн ирэх бол гэсэн чинь. Энэ охиныг яагаад ингэтлээ сонирхоод байгаа юм? Сонирхсондоо биш ээ. Чамайг нэг зүйлнээс болоод арай хэтрүүлчихүү гэж бодсон юм. Би зүйлдээ хаяад холон тэрийг олсон байхгүй юу? Олж гисэн бол яагаад одоо чамд биш энд байгаа? Би өөрөө авч болохоор одоо орхио. Энэ зүйл What is this NPC conversation? Бэлгийн хонхонд байгаа зэгт би зүгээр орхихгүй. Чи харин битгий оролц. Манай ингэж таашин зөө. Ингээ хоёр хүний ингээ хоёр талын мөрний дээгүүр ингээд зураг авалт хийж байгаа штэ. Ингээд хоёр хүн зогсож байгаа зөө. Хоёр хүн зогсож байгаад нэг нь ингээ камер энэ талаас нь ингэж буудаж авч байгаа байхгүй юу? Тэнгүүтээ нөгөө хүн нь ярингуут нь нөгөө камера зөөж авчраас энэ талаас нь ингээд тэгэж ээлжилж авсан юм шүү. Болтлооны даалгавар зааш нь зөмсөг. Заавал плаж явахтай яах вэ? Дахиад бодохоор болсон байна хоёр. Queen of Tears чинь. Чи сая нурсан нулимсыг нь харсан уу? Яаж ийм гоё хөөрхөн уйлдаг байна? Юу вэ? Чи планыг харсан уу? Гар дээрээс хөдөлгөөнтэй авч штэ. Чи тэмдэглэж байгаа юм уу? Аа, тийш дээ. Уучлаарай мартчихаж. Хөөе яаж байгаа юм? Яаж байгаа? Зүгээр дарчхаа. Яах юм? Юу гэсэн үг юм? Би чамд өмнө тусалсан мэт дээ. Одоо чи надад тусал. Чамтай дахиж болзох юм бол миний rank дээшлэх гээд байна. Тэгээд би харж явдаг охин руугаа болзооны санал явуулах боломжтой болох гээд байна. Чи бас харж явдаг охинтой юм уу? <laughs> Үй би эр хүн юм байгаас тий. За зүгээр дарчхаа. Чи одоо хүнтэй үерх үерх гээд юм биш. Иймэрхүү юм дээр найздаа туслах хэрэгтэй шүү дээ. За за. Ер нь юу ч юмссан яа тийм. Яг амьдрал дээр ийм app байсан бол яах вэ? Яг амьдрал дээр ингээ хүн болгон яг rank аараа жагсдаг уу? Тийм нэг кино үзчихсэн санагдах юм. Ингээд хүн болгон ингээд rank тай. Тэгээ rank наасаа болоод хүн болгон ингээ бие биентэй ингээ гоё инээж харьцдаг. Тэ. Тэгээ ингээ өндөр rank тай хүндээ би чамд макарон хийж ирсэн. Тэр ямар кино билээ? Нэг тийм кино байт юм аа. Black Mirror анги штэ. Тэгээ Black Mirror-ын нэг анги байсан. Амьдрал дээр ийм байсан бол амар тэгсгүй хөө. Сайн уу? Амьдрал дээр байсан бол хэн нэг зогсоо би л зогсон штэ. Үгүй палаж өмссөн юм уу? А хар урт палааж дээгүүр нь улаан юм өмссөн юм биш үү? Ямар гоё газар вэ? Гэхдээ жоохон үнэтэй юм шүү. Зүгээрээ би даа. Тэнэгтэй дээ. Хоёул ямар ч эхнээсээ болзож байгаа юу? Эхлэж би нэг хүсэхгүй байна. Гаръя. Угаасаа энд ирсэн юм чинь даалгавраа биелүүлсэн гэсэн үг үстэй. Аа. Гаръя. Тийм штэ. Хасах ёстой онгоц штэ. Босхгүй мүү? Оюутан юм байж ич. Оюутан байх үед. Гэтэ оюутан байхад миний идэж байсан хамгийн үнэтэй хоол юу байсан юм бол? Манай найзын эгчийн ажилладаг газар гээд 15 мянган төгрөгөөр хоол авч ижлээ. Энэ ямар хөөрхөн юм? Чамд яг болох юм байна. Илүү мангар царайлж байна. Тэгвэл чи нэг зүг. Ямар юм? Тэгэхээр Huawei хийж байгаа энэ series үүд гэхдээ яагаад наа? Сайжраад байна. Одоо энэ болонгуут нэг тийм Солонгос K-drama дээр бас нэг юм болдог шүү дээ. Нэг хоёр юмных нь хайр дурлал ерөөсөө ингээ progress лэхгүй байнгуут хажуу талд нь юм туслах дүрүүд нь болонгуут аймар хайр дурлал гоё болж бүтээд байдаг та. Одоо тийм юм явж штэ энэ чинь. Тэгээд тэнгүүтээ. Яг туслах дүрийнх нь ингээд хайр дурлалын амьдрал нь яг үнэндээ гол дүрийнх нь хоёроос илүү гоё гээгээл те үзэж байгаа хүмүүс нь тэд нарт илүү дуртай болчдаг. Яг тийм болох гээд байна. Тааш. Ийш. Заримдаа cringe шахаа болчлоо. Үгүй cringe байх нь гоё штэ. Одоо болцсон биз дээ. Юм идье. KFC дээ. За тэгээ. Зураг авна мэдээж. Нэг ч асуу тэнтүү болзооны санал явуулах уу? Сайн байна уу? Тавтай морил. Тавтай мориллоо. Та хоёр яасан уддаг юм бэ? Энд нэг найз чинь шаналж ийн гэж боддоггүй юм уу? Одоо л ирлээ штэ. Худлаа юм идэх гэж л ирсэн биз. За тэр ч яах вэ? Одоо наад болзоо чинь дууссан юм чи далай. Намайг болзоонд ураад хаа. Чи блокноос гарчихсан юм уу? Тийм үү? Гараагүй сте. Гараагүй. Яа. Яах вэ? Тусалж чадахгүй байгаад уучлаарай. Нөө voice over хийсэн. Зүгээр ээ. Хөөе. Гэхдээ намайг хэн блоклсон байсан гэж. Тийм. Чамд ч ямар хамаа ах вэ? За. Тэр ч яах вэ? Анхнаасаа ингэж бууж өгөх байсан бол би бүр татахчгүй байсан. Тийм биз дээ. Юу вэ? Нөгөө балай аппликейшн үү? Юу гэж юм? Дахиж болзох уу? Юу жишээ? Онц юм биш үү? Уяг багц авъя. Өлсөөд байна. Хоёрыг л эз. Гурвыг. Нөгөө voice over хийхгүй бол нөгөө KFC-ийн салбар аймар чимээтэй байгаа хэл та. Тэгээ voice over хийсэн байх. Yeah. Mom got rejected. Блоко тэгэл зүүлтийн нөгөөл гаргуулах уу? Аппликейшн дээр надад даалгавар ирж үгүй хар даа. Хараад өгөө. Ирээгүй байна. Шүү дээ. Гэхдээ аргагүй. Өчигдөр нэлээд айлгачихсан. Чиний утас яасан юм? Дата нь дуусчих. Mobicom-оос дата аваач. Чи зүгээр B plus-ийн хамгийн их дататай багцыг авчаач тий. Сонголттой байдаг шүү дээ. Сардаа бол миний хуржээ л дээ. Тийм үү? Okay, that's good. Да. Хөөе. Авъя гэснээс хоёулаа гарч юм авч уух уу? За тэгье тий. Би угаасаа дуусчлаа. За. Back to back аа. За тий барк гэсэн араас нь одоо. Нэрээ болзох ямар байсан? Мэдэхгүй. Тийм дээ. Далайтай энгийн нэг өдөр шиг л байсан биз. Гэхдээ би нэг юм бодсон. Би блокноос гарах юм бол надад зөндөө олон болзооны санал ирэх байх. Чи блокноос гарсан ч хамгийн дор хэвээрээ л байгаа шүү дээ. Тэр ямар хамаатай юм? Эртээд намайг бүгдээрээ тайзан дээр ямар хөөрхөн гэдгийг харсан юм чинь. Тэгээ би бүр ингэж бодож байгаа. Надад ирсэн хамгийн анхны болзооны саналыг шууд зөвшөөрнө. Яана анхныхаа болзоон дээр юу өмсөн вэ? За нөгөө заваан аппликейшн чинь дуугарлаа да. Чамд даалгавар ирчихэж. Юу гэж? Гэхдээ энэ юун зүйлтэй? Ээж хэн даалгавар өгсөн юм? Нэг ийм юм болсон юм аа. Уг нь эзэмдэн өгье гэж бодож ирсэн шин. За. Би зүйлтээ энэ өгчөөд ирээ за. Утсаа сольчлоо. Хаана хэлээ? Чи юу яагаад байгаа вэ? Зүйлт. Аа, чи түрүүн гарахдаа нэг юм унагаажсан шүү дээ. Аа? Хаана? Гэтэ түрүүн цэвэрлэгч эгч орж ирээд цэвэрлэсэн. Одоо бараг хогийн цэг дээр аваачиж хаячихсан байхаа. Яана. Яана. Чи энийг хайж байгаа юм уу? Наа чи яагаад чамд байгаа? Сая нэг хогтой цүнхнээс олсон юм. Аа! Яг агуурлаа гараад ирэв. Юу вэ? Ингээд дуусчих юм уу? Үгүй энэ анги юу вэ? Энэ анги зүгээр филлер анги байл шүү дээ. Үгүй ингээд дуусчих юм уу? That's it? Харалчаад байгаа юм шиг. Чи яагаад нилээ хэдэн хүнтэй харьцдаг. Зарим хүн бүр хатдаг ойлголцсон. Тэгсэн чинь Бэб чи гурав нь нэг газар нэг өдөр таарч чи яа. Жиминэ. Чи угаасаа тааралдчихаад байгаа юм шиг. Хүн ер нь ганц л амьдарна шүү дээ. Чиндээ ажиллаа. Тэ. Аа, ирцэн үү те. Өвчтөн гэдгийг мэдэж гин үү хужин гуай? Чи яаж байгаа? Аа? Эргүү юм уу чи? Манай өрөөнд чи бас эмэгтэй хүн орж ирж болд юм байгаас тээ. Флаш юм. Чи одоо дугаар. Тавгаахай хүн гэсэн. Ажил төрөлд авдаг. Аа яа. За. Чи яхаар шинжилгээний хариу муу гардаг лээ. Сэтгэл зовоохоор шинжилгээний хариу нөлөөлнө л дээ. Өнөөдрөөс чи намайг эмчлэх юм ч юм уу те? Хүлээх өрөө юм уу те? Би чамайг хариуцна гэдэг. Байна уу? Миний мөн хухаа олсон дүүнер аа. Та нар чи нэг үе те. Зэт гинрээ чинь гэд. Хэн ухаан алдуулсан бэ урагшаагаар? Өөрөө нэр гой залуу байж тээ өндөр нуруулыг царайлаг аа. Энд үхэн амьдрал үзээгүй. Одоо болно. Бидний дахиж ийм алдаа гаргахгүй за. Аа, нарчин үеийн эмч нарын санаа ч бүр гүйцэгдэхээ больж байгаа юм байна л да. Би чиний нэг гоё хүслийг чинь биелүүлчих. Та бол миний баатар. Миний охин чинь ухаантай юм чинь аавыгаа ойлгоно биз дээ. Эртхэн өмнө хэлчихгүй. Үгүй ээ, трейлер бараг бүгд кино гаргаад байгаа юм шүү. Юм. Гоё кино лээ. Нэг ч гэсэн гэр бүлийн элэг хүйтэн амьдрал. Таны бие л надад чухал. Бусад нь надад хамаагүй шүү дээ гэж. Хүлээх өрөө. Өрн сайхны кино. 1-р сарын 24-өөс эхлэн бүх кино театрын дэлгэцнэ. Окей.